алба хаагчтай өгнөхөө энэ өдрийн амрын гэрэн мэдчилгээ. Энэ жил бол та бүхний жил. Монгол Улсын ерөнхийлөгч, зэвсэг түвшний ерөнхий командлагч Ухнаагийн хөрөлсөх 2024 оны эмгэгтэй ахлагч нарын жил болгон зарласан билээ. Ийм итгэл, хүндлэл, нэр төр, үүрэг хариуцлагын эзэд болсон эрхэм бүсгүйчүүд та бүхний маань үүрсэн ачаа асар их, бас туулсан бэрхшээлч баггүй гэдгийг өнгөрсөн хугацаанд ард иргэдэд аврам хамгаалах, гамшиг нэрслэлийг бууруулах үйл хэрэгт сэтгэл зүтгэлээ зориулсаар ирсэн он жилүүдийн түүх гэрчлэнэ. Монголыг бүх хэл дэлхийг жичрүүлсэн ковид цар тахлын хохирлыг эрсдлийг хохирлохтой даван туулахад тэмцлийн элд бомбар болон зүтгэсэн төрөл өдрүүдийг тань Монголын төр бас Монголын ард түмэн мартаагүй. Төрийн зэргийн болон хууль сахиулах байгууллагын 101 мянган эмэгтэй ахлагчид тэднийг төлөөлөн энд хуран цуглаж анхны чуулганаа хийж буй эрхэм та бүхэнд Монгол Улсын засгийн газар, улсын онцгой хөмс мөн хувьээс чин сэтгэлийн талархлаа илэрхийлж байна. Цаашид та бүхний асар олон сорилтууд за мөн ихээхэн зүйлүүд хүлээж байгаа гэдгийг зориу тэмдэглэе хэлье. Гэсэн ч альваад гарч шийдэл ухааны уур сэтгэлийн хатыг зааж аюул эрсдэлд зориг төвчээр гарган чаддаг ахлагч та бүхэндээ би итгэж байгаа. Бид 2023 онд онцгой байдлын байгууллагын ахлагчдын чуулганыг зохион байгуулж тодорхой бэрхшээлүүдийг шийдвэрлэж бас гарч шийдлийг гаргасан хэдиж бүхнийг нэг дор нэг амьсгалаар засаж илааршуурхад нэгдүгээрт цаг хугацаа орно, хоёрдугаарт бүх талын идэх оролцоо нэн чухал юм аа. Тиймээс тулгунтсан асуудал бэрхшээлүүдэд үнэн мөнөөрн илэн далангуй ярилцаж шийдвэрлэх, хоригдлуулсан туршлагаа солилцсон бас зөвшөөрөх, хүсэж хүлээж буй иргэдийнх одоо хүлээлтийг хангах, ирээдүгөө бүтээх боломжийг бүрдүүлэхэд өнөөдрийн чуулганы ач холбогдол оршиж байна. Энэ танхимаас шинжлэх ухаанч, бүтээлч, за мөн стандартад нийцсэн эрсдлийг бууруулах ажил хэрэгч санал санаачлал гаргана гэдэгт итгэл дүүрэн байна. Төрийн зэргийн болон хууль сахиулах байгууллагын анхлах бүрэлдэхүүний 21.9% эзэлж эх орноо төлөөлөн инхийг сахиулах үйл хэрэгт оролцож эх орончдын алба гэж хэлж болох зэргийн албанд хүчин зүтгэж яваа бас бодлогыг эрүүлдэх ухаанд бүсгүйчүүд төрийн зэргийн болон хууль сахиулах байгууллагын эмэгтэй алба хаагч та бүхэнд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн халуу мэндийг дэвшүүлж амьдралын аз жаргал амар сайхан бүхнийг хүсье. Хизээч хаанч эрсдэлт нөхцөл байдал үүсгэхэд хамгийн түрүүнд үрээ орхиод гарах ээжүүд, ханаа орхиод гарах гэргийн нар бол тангар өргөссөн эмэгтэй алба хаагчид та бүхэн минь үлээ. Тиймээс та бүхнээр бахархаж бас та бүхнийг хайрлан хүндэтгэж байна. Айл гэрийн аж амьдралын цэгц, улс гэрийн хөгжим урамсдлын цэц болсоор ирсэн ээжүүд, эмэгтэйчүүд тэр дундаа Монгол төрийн зэргийн хууль сахиулах байгууллагын эмэгтэй ахлагчдын сэтгэл ухааны мэлми сарвал дунглаг үүрэг хариуцлага үйл хэргийнхэн зам бэрхшээлгүй дарддан байх болтугай. Баярлалаа даа.